За, улсын хурлын дарга, улсын хурлын эрхэм гишүүдээ. Үндсэн хуулийн зөвхөн гишүүнээр томилох, үндсэн хуулийн зөвхөн гишүүнээс чөлөөлөх тухай улсын хурлын тогтоолын бүрэн эрхийн хугацаанд дуусгал болсон тул сарын зогтоог Монгол улсын үндсэн хуулийн зөвхөн гишүүнээс чөлөөлсгөө гэсэн хоёр дахь хэсэгт бүрэн эрхийнхаа дагуу хэсэгчлэн тавьсан Монгол улсын ерөнхийлөгчийн хоригийг арчсан намын бүлэг хүлээн авах нь зүйтэй хэмээн үзэж дараах дүгнэлтийг улсын хурал танилцуулж байна. 1. Үндсэн хуулийн зөвхөн гишүүн зогтоог чөлөөлөхдөө улсын хурал Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 103 дугаар зүйлийн 103-ын 1-р хэсгийн зөвхөн гишүүн төрийн албаны тухай хууль заасан төрийн алба гарах насны дээд хязгаарт хүрсэнтэй холбогдуулж гишүүнийг чөлөөлөх саналыг анх илгээсэн байгууллага улсын хурлд ирүүлсэн бол хууль зүйн байнгын хороо энэ асуудлыг 7 хоногийн дотор хэлцсэн санал дүгнэлт гаргаж нэгдсэн хуралдаанд оруулна гэсэн маш тодорхой хуулийн заалтыг илэрхий зөрчсөн байх тул залруулах шаардлагатай байна. Үндсэн хуулийн зөвхөн гишүүн зогтоог улсын дээд шүүхийн саналаар томилсон тул анх илгээсэн улсын дээд шүүхийн саналаар чөлөөлөх хуулийн шаардлагыг биелүүлэх түүнийг чөлөөлөх асуудлыг хууль зүйн байнгын хороогоор хилцэж санал дүгнэлт гаргаагүй нь Монгол улсын их хурлын тухай Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулиудыг итэд зөрчсөн байх тул энэ бүдүүлэг алдаагаа даруй засаж залруулах нь зүйтэй гэж үзэж байна. 2. Эрх баригч Монгол Ардын нам үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн үзэл санаа зорилгыг илт гажуудуулж батлсан хуулиудаар Австрийн нам улс төрчдөөс хараат тус байх ёстой үндсэн хуулийн зэцийг мөн улсын дээд шүүхийг хяналт нөлөөндөө бүрэн оруулсан байгаа нь үндсэн хуулийн зэцийн баг суудлын уралдааны бүрэлдэхүүнд байгаа гишүүнийг эрх баригчдад таалагдаагүй санал гаргасныхан төлөө уралдааны дундаас суглан авч чөлөөлж байгаа энэ босромыг үйлдэлээр илэрхий болж байна. Үндсэн хуулийн зэц уралдаанаа хийж чадахгүй шийдвэрээ алавжуулж чадахгүй төрч эрх баригч Монгол Ардын намд үйлдэл эс үйлдэхүүгээр бүрэн үйлчилж байгааг хүлээн зөвшөөрөх боломжгүй тул үндсэн хуулийн зөвхөн гишүүнийг томилж хөлөөлөх асуудлыг хуульд нийцүүлэх үндсэн хуулийн зөвхөн хуралдааны шийдвэрт нөлөөлөх орлогоо даслан зогсоохыг анхааруулъя. Улсын дээд шүүх үндсэн хуулийн зөвхөн гишүүнийг санал болгож томилуулах, санал гаргаж хөлөөлүүлэх бүрэн эрхээ хэрэгжүүлж чадахгүй төрч эрх баригч Монгол Ардын нам тал зассан үндсэн хууль болон холбогдох бус туулийг хэрэгжүүлэхгүй байгаа явдал нь шүүх засаглал хууль хэрэгжүүлэх биш нөлөө өгөхийн улс төрийн хүчин Монгол Ардын намд үйлчилж байна гэсэн хардах үндэс болж байна. 3. Үндсэн хуулийн зөвхөн гишүүн иш зогтоог холбогдох хууль тогтоомжийг илэрхий зөрчиж яаран сандран чөлөөлсөн 2021 оны ерөнхийлөгчийн сонгуультай шууд холбоотой тодруулбал эрх баригч Монгол Ардын нам улс төрийн гол өрсөлдөгч гэж үзэж байгаа өнөөгийн ерөнхийлөгчийн нэр дэвших эрхийг зүү ус аргаар хаах гэсэн уваагүй орлого гэж үзэж байна. Эрх баригчид энэ зорилтынхаа үүднээс үндсэн хуулийн зөвхөн гишүүн иш зогтоог дур зургийн байдлаар шахан чөлөөлүүлж түүний оролцож байсан зэцийн баг суудлын уралдааныг дасалдуулж үндсэн хуулийн зэцээс гарах ёстой шийдвэрт элдэд нөлөөлөх гэж өөрчлөх гэж улаан зүтгэж байгааг арчилсан намын бүлэг эрс эсэргүүцж байна.